Хайгаас юу бацхан ганаа байна. За би зүгээр энэ мимик дүүрээсээ гой мим байгаа ч биш мим ч гэж дээ. Энэ яг нэг юу лээ 10 жилийн монтажн дээр ингэж гарсан байгаа байхгүй юу. Тийм байгаа. Тэгэхээр ганаас мим тайм боёо мимэнд чи би инээвэл 100,000 төгрөг өгдөг цуврал эхэллээ. Нийт 3,000 гаруй мим ирсэн байсан. Тэгжээс манай хоёр модератор оруулахыг нь оруулаад оруулахгүйг нь оруулахгүй ингээд бөө юм болс тэр. Бөө зүйл мэрэл болоод тэ. Орч чаддаггүй нь оруулсан хэдийгээ гарчаад ямар трэш юм бэ гэж байлээ. Дараагийн удаа энэ бүх асуудлыг шийдэх гоё гаргалгаа олох байх гэж найдаж байна. Anyway, энэ миний Instagram. Намайг Instagram дээр дагаарай. Тийм, өргөлттэй байгааз. Та нарт нэг гоо гар хаалга хийх гэдэг бол материал бэлтэж гоё зураг тавьдаг охтуудаас дараагаа зү. Даа тэр жаах уу? Мим нүдэ үздэгээ. Мим хийгээд 10k болдог ч юм бэлээ. Гэш аахгүй. Эсвэл өдрийн сүүлийн үед нөгөө нэг ингээд толгоогоо ингээд тэгээд толгоогоо маяад өмсгөө маяж байгаа энэ темплет дээр айгүй хүмүүс мимигээд байгаа гэш аахгүй гэд гэж 100,000 болчихсонгөө гэш аахгүй. Вау, бичлэгэн мим байна. Нэрээ бичлэгэн мим айл болох хийгэрээ. Би бичлэгэн мимэнд амар дуртай шүү. Бичлэгэн мим бас амар гоё креатив байдаг. Окей, яг л энэгээ төглөө. Nice. Хатнагийн төрсөн өдрөөс 9 сарын өмнөх энэ өдөр аав. Энэ хатнагийн ээж юм шиг. Энэ хатнагийн аав. Ямар шийдчихээн царай тийм. Окей, таргийн хүмүүсдгээ. Миний зэрэг 240 битан ачна. Битан ачна. Нэгдэх 40 битан. Хоёр дахь 40 битан. Вау. Nice meme. Brilliant. 10 оноо. Групп дэх мемнүүд бүгд өөрт нь таалагддав. 7 оногийн дараа гана. Description дээр нууцлаар ахын бахан нэг юм асуух гэсэн ингээд. Би дотор амар инээсэн бишээ явлаа ярс. Тэгээ нэрнээс би ингэчүүл яана. Та нар буцаага надаа мөнгө өгөөрэй. Би буцаага мим ин тэгээ та нар гшиг. Контент дундэр рекламдах боломж олгодог мим. Ашгирл nice мим. За 20% HippoCard application дээр татаад промо код хэсэг дээр Molpite гэж чээд 20% хөнгөлүүлээд хилээ сураарай. Ашгирлээ чанд баярлаа. No one. Literally no one. Олон хөнгөтэй айл. Аян чихэр байсан нүдэ нээгээд биш нүдэ ханаад буцаагаад нээсэн чинь гэж хэрн алга болцсон байна гинэ. Окей. Аавтайгаа амьддаг хатна ээжийнхээ талаар бодох болгонд. We want mom. Гэхдээ хамгийн сүүлийн анги дээр ээж нь гарч ирч магадгүй юм шиг лээ. Ганаахыг 10k гэж хардаг болчих үед. Арухан, арухан. Арухан, арухан. Найс. Алга гана мол так. Нихтээ ямар мохоо юм те. Ал гана гэж. Ганагийн мим тайм дээр мим тавиад өөрийн данс байхгүй болохоор аавынхаа дансыг бичв. Ганаг инээлгэсэн дараа аав. Nice мим мим мом кино энэ нэг юм чинь бие үлэт байгаа юм. Ойсо мим мимиг унших том хүмүүс мимиг уншихдаа ингэж уншсан байх гэсэн байна тэгээд. Тэгээд өөрийнхөө дансыг бичсэн байна. Окей, инээлгэж чадлаа. Бэлгүүн рүү явуулцгаая. За бэлгүүн ямарчсан. Мөнгө авлаа. Баяр үргэ. За гана мим чинь таалагдвал 10k гэсэн групп нэм. Ганагийн гадаа өнрөө ханас мөг болоод анар авчихлаа. Анарт баяр үргэ. Ханас мөг болоод гээд нэр ороод ирвэл яа. Өвчтний уур уурхай болцсон байх гэсэн чи уурхай юм чи мөнгө олж байгаа гэдээ ороод ирдэгтэй адилхан шээс. Хөөж гаргасан охин чинь орцон цэжгнээс гээд байх үед. Окей, яг энэ гарта. Энэ мимиг ойлгохгүй бол мол бизэгийн охиноо орц гэрээс хөөж гаргадаг биш л гэдэг тэрний үргэлжлэл байлтай. Манай охин стил орцон дотор шалэрээд гээд байх үед гэдэгтэй хин нэг тий. Гэр дотроос сонссон миний царай. Монголын топагийн хамаатан байна. Үнтэй бид гэж авдаг байж. Гэш. Окей, nice one. Явалцгаа. Юуны төрөнд? Бакрам. Уучлаарай. Crossover. Crossover ч. Crossover ч сайшээ. Бид ч юм биш юм чи crossover биш. Ямар тайч. Нөгөө сүмэй озрын толгоон дээр. Гэш аахгүй юу гэдэг тэмдэл дэрсэн байгаа болохоор. Nice. A few moments later. Nice. Тэр контгийг би хийсэн шүү дээ. Ха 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 гэж аахгүй. Энэ хоёрын зэрэгцээ эрдэнэ талаар амар их мим явьжсэн. Тэр нь тэдний амь бас амар хөжилтэйсэн. Тэгээд их би харсан. Тэгээд энэ хууцнаас харсан. Өөрийнх нь хууцнаас харсан шиг мим мис өөнийх нь. За би байна. Аа байна охин байна. Аа ийм нэг. Аа ийм нэг факт. А энэ офисын эсвэл гэнэ гоё ингэ чилэрж байгаа. Dwight ярца чилэрж байгаа. Хажуунаас нэг юм битэр тэгээ дандаа fuck гэж хэлдэг. Яг энэ таарсан байгаа хөө. Энэ нэг бичлэгэн дээр ингэ бөрөөдөө гоё чилэрж байгаа хатта баян манай хүн баян гэрсэн. Аав нэг юм факт байна гэж солиороод ороод ирдэг. Окей. Шово. Чи чадлаа. Баяр үргэ. Nice meme. Гэж шоуруу мөнгө авсан. Баяр үргэ. Найз өхнийхөө пүсийг урам моглох нийтэл. Намайг хинч биш байхад олон хүн дагсан хайр татамж
Одоо олон хүн үзэн яддаг нь үзэн ядан. Nice crossover. Би байна. Энэ гар нь миний гар. Энэ биеийн эхлэлийн бацаа яа байна. Энд бат мөх. Nice crossover. Good job. Ганас family. Аа, өвөө, ээж, эгч, гана. Гэтэ эгч нь step sister юм шиг. Тэгээ би юм баяртай юм шиг. Тэгэхээр энэ хоёр хоорондоо аа, хит юм шиг. Аваас нь 10k шааж байгаад золоод баригдчих уу хандаа. Ээж нь гарч контакт авчих. Яг энэ галтла энийг өгч шээ. Зүгээр энийж гэлсэн. Моллов туу гарснаас хойш орцноос. Чиний нүдээр шүний сарыг солихсан. Би авэж нүдэр чиний нүдэр нүд. Чиний нүд зураг зургаар юм биш үү? Мики чи чадлаа. Чиний нүдээр Микигийн мөнгөгийг олчлаа. Чиний нүдээр нүд зургаар шүү те. Тэгсэн чинь чи миний нүд зураг шүү те. Nice. Ангийнхаа атма охинтой аваа зузаарта гэж удаад 200 төгрөг асуух үед. Маньгийн чам зориулт маань атмын давраадах юм уу гэлэх чөө. Яа. Тэвс атмантай ажиллаад мөнгө асуувал ингэж л хариулах байх л та атма юм чи. Ийм байхад нь тоогоог бол ийм багсахт нь өөртөө баяр. Бат бачаар бисе эрэ онтой мосч гэж үзсэн. Ийм байхад нь тоогоог бол ийм болохт нь өөртөө баяр. Би ийм байхад нэг минерас гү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 
ганц юм авчаад яг уух гээд байж байтал цагтаа ирээд зүүлгрүү зүүлгрүү зүүлг гэж ойлгодтой. Зүүлгрүү аваад явчих байх. Бүгд баах. Намайг энэ архиг авах гэж ямар их сав цуглуулсан гэж бодож байна. За хөнгүү газар тулдээ. Ганагийн төрөвч. Миний төрөвч хоос юм чинь би нэхгүй. Шот орн авснаа шилэр навбал илүү дээр гэж боддоод ганц шил юм авчаад эргээд хартал. Эй. Сайндэ клаб гэдэг дууны хэсэг байна. Нэрэлээ гисэндээ шот ингээд шилэр навчаа ширэн дээр суучихсан чи эргээ асан чи. Нэг охин байсан тэгээд тэр охин настай хамт уучаа яваад гисэн. Энэ nice. Хүлээгээрээ. Ганаагаас ч анд 10k орж ирлээ. За би инээсэнгүү. Тэгтээ чи өсрөхгүй баха гэж найдаж байна. Wrong hallдах гээд хартал. Bonjour. А одоо юм хөтө тэгж ярьт юм. Монг холдчихгүй гэж байна. Гэж хэлдэг юм уу те? Ямар амар юм бэ? Окей. Аа өглөө шартаад өөх гээд байхаар нь хойлж ууж болдгүй шүү дээ хийсэн чинь. Оо би энэ зүйл энийг өгш. Тэ зүгээр ажилласан. Гэт. Гэт. Аа угаасаа юу гэнэ? Дансаа бичихгүй гана инехгүй бол өөрөө дансаа бичих. What? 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 Эж. Миний хүү ингэдэ өдөр болгон шалаа угаачихж байгаарэ. Зүгээр асгасан усаа арчижсэн би. За эж. Nice. Тэмдэлтээ яг гоё таарсан байна. Гэй билүүдэр олцгаа. Nice meme. Дэлгүүр өөрө 5k задуулъя гэсэн чинь задлахгүй гэхээр тэгвэл 100k бохи авъя гэтэл үнгүү өгчихвэр. Confused онга бонга. Nice. Эрэг гэж нэтэ бэрлээ. Саах гэж 0 ороод баачих үед. Арвана. Найдтайгаа хондж байгаа төрүүлээд унтчих үед. Би энийг урд нь харсан. Зөндөө таарч ирсэн шүү. Нэг хүү бурхнаас аав зүгээр өхөж далд ороосоо гэж хэлсэн хурш. Дүүгээ золсож байтал аав ээж хоёр ороод ирэх үед. Аав ээж хоёр дүү баг насад орсон ч орж ирж байна. Найс. Бурхан минь над цав цагаан гүлэг хайрлаач. Цагаан дууссан энэ л байна да. Вау, би байна. Окей, мөнгө зээ. Намайг бурхан гэж бурхан болгосон баярлалаа. Найз. Анда нэрэ монголчууд порно хийх юм байна лээ шүү. Мэ. Линкэн энэ байна. Линкээр нь ороод нэг бичлэгийг үзтэл манай найз охин бав болж байна. It's time to stop. It's time to stop, okay? No more. Зарим гэдэж байгаа том ацтал тарих үлдчихвэ. Сэтгэсэн царай гараач. Окей. Далаан дээрний хаан болно гэсэн дааж манай далаа байхгүй байх үед коммент дээр нь хөөсгөл байна шүү дээ. Би ирмүнд 10к оноглоо. Мим гэдэг зүйл хийж ганаа гинэлгээд 10к авах. Ажил хийж зовж мөнгө олох. Ажил хийж мөнгө олоо. Орой согтуу ирсэн аавда нэлэг нөлөөлөд нам шаалгуулчаад сэрэт гартал аавда зодуулж өгсөн найз чинь. Хойл өгсөн юм шүү дээ. This is not okay. It's time to stop. It's time to stop. Тав өдөр 7 шин гашсан тархаа гашлахан байж хийсэн мимийн stolen гэд байх үед my joke to you. Such comment there doing stolen stolen stolen. Хийх ёстой даалгавар. Ганаахаас авах 10k. Би. Oh my god. Би хүмүүсийг бүр ингэ даалгавар нь хэлэхгүй болохгүй ингээд байгаа юм аа тий. Ой ийм болж байгаа бол даалгавар яг гэрээ. Даалгавар хийвэл ирээд үчиж хэрэгтэй шүү. 10k бол явах тий.
Ахтай тийм ээ. Гэртээ газараа сааж байтал хин нэг цаас түкэлж өгөөш ах. Тэ нэрэл ингэх байлгүй дээ тий. Амар гоч хөвчээ тавьсан. Аа ингэ бабогийн дуу сонсож ивс чи ингээд тавка руу явуулцгаая. Тавка гэж явуулчлаа ш. Баяр үргээ, баяр үргээ, баяр үргээ тавка. Ганц контент хийх гэсэн биш, данс нь баг багаар хоосорч байгаа гана. Not stonks. Над амар их байгаа. Салаатанда хийх гэж авсан хяма их чи өрөөнөөс арай гэж болоод эргээд иртэл үгэрчээ аллах болчихсон байхгүй. Аа shit, here we go back. Окей, миний хамгийн өнөөдөр үзсэн хамгийн гоё юм минь байлаа. Next юм нэртэй юм байна. Хам багны дасаа бичсэн байна. Тэгээд салаатанда хийх гэж авсан хяма их чи өрөөнөөс арай гэж болоод буцаагаад нэг салаатаа хийх гээд ирсэч. Үгэрчээ аллах болчихсон. Тэгэхээр нэг чи өрөөрөө ахитал хайхгүй яваач. Тэгснээ нөөжтэйгэн. Аа shit, here we go again гэдэг хэсэг. Wow. That's nice. Good job. За ингээд meme time with ганагийн 2 дугаар дугаар энэ өдөр өндөрлөж байна. Бид нар өнөөдөр нийт 10 гаруй хүнд мөнгө олсон баха. За тэгээд дараа 7 өнөخت эргээд уулзцгаая. Facebook group дээр орох миний постыг сайн уншаарай. Тэрийг уншихгүй ингээд яг одоо хүртэл одоо болтол ингээд хүмүүс meme явуусаар байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр ойлгохгүй байна гэсэн үг. Би мөнгөө бэлдээ. Та хэд meme бэлдээрэй. А тийм Instagram дагараа. Наад гоё хөх мөн байхгүй ч гэсэн.